1 2 болж байна. Захиач. Нэг хүн харин ирэх гээд байна. Болох нь одоо орж. Тэрэн дээр үстэй ингээ явцсан дээр үстэй. Ярих дараалалаа. Тэгэхгүй бол ингээ баяр цоолж. Араа саджуултаа. Адилтaalтай. Араа саджуултаа. Тэгвэл хамаа. Тэгвэл ингээл. Гүг. Донатаа өөрчлөе яах натар. Баг энэ талаас. Оцны хадгуунууд яахгүй. Сүүлийн слайдыг нэлж. Сүүлийн слайдаа бацаан даргын саяны юмны голоор нэлж. Дараа нь оруулж. Даадах ганц слайд нэмэт. Та нарт дараа нь энэ нөгөө слайдуудыг өгөх юм. Мэйлэр чинь. Тий. Тэгэхээр энд нөгөө дэлгэцээр бид нэр бас тодорхой мэдээлэл хүргэх зорилгоор нөгөө слайдууд бэлтгэсэн байгаа. Тэгээд тэрэн дээр ярьсны дараа та бүхэн маань бол цахим маягаар мэйлүүдээ өгчих юм бол энд яригдсан нөгөө тоо мэдээллүүдийг та бүхэнд хүргүүлчихнэ гэсэн. Манай өөрөөр хэлбэл боолтой арга тас бизнес хамгийн анх манай эрсдлийн удирдлагын хэлтсийн дарга багтаан. Б.Батсайхан эрсдлийн удирдлагын хэлтсийн дарга нэг байна. Багтааны газрын автор ордын газрын дарга жаргал. Тус санхүү мэдээллийн нэг усан үеийн газрын захирал бат бий. Энэ бат. Тэв. Шүүстэй. Тэв бат. тэрийг хадгалсан хайц газрын дарга хөрч чулуу. Би хөрч чулуу. Нэг слайд нэмээд одоо ихтэй олоох юм да. Нэг слайд.
Тэгээ дараа нь байраа солих юм байна те. Солих юм. Ингээд солиос. Миний дараа та. За бас нүг. Мөхөө. Эхлэхгүй те манайхаа. За өнөөдөр бидний урилгыг хүрэлцэн авч ирсэн за хэвлэл мэдээллийн байгууллагын төлөөлөгчд сэтгүүлчдтэй энэ өдрийн мэндийг хүргэе. За татварын ерөнхий газраас өнөөдөр нэмэгдсэн үртгийн албан татврын хуулийн хэрэгжилт за татварын цахим үйлчилгээг өргөжүүлэх талаар хийж байгаа ажлуудаа бол та бүхэнд товч танилцуулъя. Тэгээд энэ танилцуулгын дараа бол сэтгүүлчд маань одоо хүссэн асуултаа хариулт авах боломжтой байдлаар зохион байгуулж байна. За юуны өмнөд бол нэмэгдсэн үртгийн албан татврын хуулийг хэрэгжүүлэх одоо явцад бол энэ албан татвар төлөгчдөд төлсөн албан татврын урамшуулал олгох ажлыг зохион байгуулах үе бол эхэлж байна. Тэгэхээр энэ урамшууллыг одоо зохион байгуулахдаа хууль эрхцэн орчин одоо ямар байдаг вэ талаар бол та бүхэндээ мэдээлэл өгье. Нэмэгдсэн үртгийн албан татврын хуулийн 5 дугаар зүйлийн 5-ын 1-ийг юуг заасан бэ гэхээр бараа ажил үйлчлэгийг аливаа хэлбэрээр борлуулахгүй аж ахуйн үйл ажиллагааны бус хувийн хэрэглээнд худалдаа авч импорт оруулсан хувь хүн нь бол албан татварлагдагч байхаар зохицуулсан байна. За энэ албан татвар төлөгчийн маань худалдаа авалт нь бол хуульд заасан одоо шаардлагуудыг хангасан тохиолдолд бол албан татвар төлөх албан татвараа буцаан авах бол зохицуулттай байгаа. За энэ зохицуулт нь бол 15 дугаар зүйлийн 2-ын 1-д бол юу гэж байгаа вэ гэхээр хууль заасан нөхцөл шаардлагыг хангасан тохиолдолд албан татврын 20 хүртэл төвийг буцаа олгох. За 15-ын 2-ын 2-д нь бол суглааны тохирлоор урамшуул олгох гэсэн энэ урамшууллын 2 хэлбэртэй байдаг. За татварын ерөнхий газар энэ хуулийн зохицуултыг хэрэгжүүлэхдээ сангийн сайдын баталсан журмын хүрээнд хэрэгжүүлдэг. За энэ журам дээр маань ямар журмууд байдаг вэ гэхээр нэгдүгээрт нэмэгдсэн үртгийн албан татвар төлөгчийн худалдаа авалтанд төлсөн нэмэгдсэн үртгийн албан татврыг буцаан олгох журам гэж бас байна. За хоёрдугаарт нь бол суглааны тохирлоор урамшуулал олгох журам бас хэрэгжүүлдэг. Энэ хоёр журамд ямар зохицуултууд байдаг вэ гэхээр татварын ерөнхий газар нь татвар төлөгчийн худалдаа авсан бараа ажил үйлчилгээ нь нэмэгдсэн үртгийн албан татврын хуульд заасан шаардлага хангасан эсхийг батлагдсан шалгуур үзүүлэлтийн дагуу эрсдэл тооцож хяналт тавьж ажиллана гэсэн зохицуулт байгаа. За мөн энэ журмын 3-ын 2-ын 1-д нь дээрх одоо батлагдсан үзүүлэлтээр эрсдэл тооцож ажиллахад шаардлага хангаагүй тохиолдолд нэмэгдсэн үртгийн албан татврын тухай хуулийн 5-ын 1 заасан энэ урамшууллыг бол хүчингүй болгох, уцаа олголтыг хүчингүй болгох зохицуулт бол бас байгаа. За яг үүнтэй адилхан бол суглааны одоо тохирол олгосны одоо явсны дараа бол нөгөө зохих тэр хууль заасан шаардлага хянаад шаардлага одоо хангаагүй тохиолдолд бол урамшууллыг буцаа олголтыг хүчингүй болгох зохицуулттай ажилладаг. За энэ одоо өнгөрсөн хугацаанд бол улсын төсвийн орлого маань жишээлбэл 19 онд энэ нэмэгдсэн үртгийн албан татвараар одоо ямар одоо хичнээн төгрөгийн орлого бүрдүүлвэ гэдгийг бол та бүхэнд бас энэ графикээр үзүүлье. За 19 онд Монголын татварын алба улсын төсөвт 4.5 их 80 төгрөгийн татварын орлого төвлөрүүлсэн байгаа. Энэ төвлөрүүлсэн орлогын 1 их 80 88 тэрбум төгрөг нь бол нэмэгдсэн үртгийн албан татвараар орсон байна. Тэгэхээр энэ маань нийт татварын албанаас улсын төсөв төлөвлөсөн орлогын 24%-ийг нэмэгдсэн үртгийн албан татвараар бол бид нар төсөвт төвлөрүүлжээ гэсэн үг байна. За дараагийнх нь хуульд энэ нэмэгдсэн үртгийн албан татврын урамшууллын зохицуулалт орсон 16 оноос хойш одоо энэ нэмэгдсэн үртгийн албан татврын орлого маань бас ямар хувь хэмжээтэй байгаа талаар бол та нар маань дээрх дүрслэлээс харж болно. 2016 онд жишээлбэл нэмэгдсэн үртгийн албан татвараа татварын байгууллага 558.3 тэрбум төгрөгийн татварын орлого төвлөрүүлдэг байсан байна.
2019 онд энэ төлрүүлсэн хэмжээ маань 1 их 88.3 тэрбум төгрөг болж нэмэгдсэн байна. За энийг бол бид нар өнгөрсөн оны 19 оныг 18 онтой харьцуулаад үзэх юм бол 189.9 тэрбумаар нэмэгдсэн. 16 онтой харьцуулахад даруй 94.3%-аар нэмэгдсэн ийм статистик үзүүлэлтүүд гарч байгаа. Тэгээ сүүлийн 16-аас 19 онд татварын алба улсын төсөвт 3.3 их 80 төгрөгийг орлогыг нэмэгдсэн үртгийн албан татвараар төвлөрүүлсэн гэсэн ийм бол орлогын тооцоо гарч байгаа. За дараагийнх дээр бол түрүүний хэлдэг одоо 16 онд урамшууллыг олгох болсноос хойш хуулийн хэрэгжилт маань ямар байгаа вэ гэдгийг бол бас та бүхэнд товч танилцуулъя. Нэгдүгürt нь бол нэмэгдсэн үртгийн албан татварын буцаан олголт байгаа. Буцаан олголт байгаа. Та бүхэн маань график харах юм бол эхний жилдээ бол бид нэр 499,650 хүнд 35.1 тэрбум төгрөг олгож исэн байна. Албан татврын 20 хүртэл буцаан олголтын урамшуулал. 2019 оны тоо мэдээгээр бид нар ингээд аваад үзэхээр 807,270 хүнд бол урамшуул олгохоос 796,276 хүнд 121.6 тэрбум төгрөгийн албан татврын урамшууллыг бол буцаан олгосон байна. Тэгэхээр энэ бол жилээс жилд бол татврын орлогод эзлэх нэмэгдсэн үртгийн албан татврын хувь хэмжээ нэмэгдэж байгаа. Үүнийгээ дагаад бол иргэдэдээ очих, манай татвар төлөгчид очих буцаан олголтын хэмжээ бол нэмэгдэж байгааг та бүхэн харах боломжтой байна. За дараа нь бол хуульд заасан бас нэг зохицуулалт нь бол суглааны урамшуул болох асуудал байгаа. За суглаанд одоо хамрагдсан тэгээд азцсан болсон хүмүүс маань бол бас хууль заасан хувь хэмжээгээр урамшуулалт авдаг. Энэ урамшууллын дүн маань та бүхэн маань харж байгаа. За 16 онд бол 6.9 тэрбум төгрөг байсан байна. Суглааны урамшууллын хэмжээ. За 19 оны гүйцэтгэлээр бид нар 312,865 иргэнд азтай иргэнд 18.7 тэрбум төгрөгийн урамшууллыг олгоод байгаа. Тэгэхээр энэ хуулийн хэрэгжилт сайжрахын хэрээр энэ хуулийн хэрэгжилтийн үр өгөөж нь эцсийн татвар төлөгч одоо ард иргэддээ бол бас нэг ийм статистик үр дүнгээр очижээ гэдгийг бол та бүхэндээ үзүүлж байна. За тэгээд дараагийн асуудал дээр манай эрсдлийн удирдлагын хэлтсийн дарга Б.Батсайхан дарга бас та бүхэнд товч мэдээлэл өгнө. За та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За 2019 оны нэмэгдсэн үртгийн албан татврын буцаан олголтын 20 хүртэлх хувийн тоо статистик мэдээллийг та бүхэнд танилцуулъя. За өнөөдрийн байдлаар 911,707 иргэний 146.1 тэрбум төгрөгийн буцаан олголтыг татвар төлөгч иргэддээ олгохоор тооцоо гарсан байна. За энэ 911,000 иргэдээс бид нар 359,171 иргэнд иргэний 14.9 тэрбум төгрөгөнд эрсдэл тооцсон байна. Хууль заасан шалгуур үзүүлэлтийг хангаж гэнэ үү гэдэг талаар эрсдэл тооцож ажилласан. Үүнтэй холбоотойгоор 996 иргэний 2.1 тэрбум төгрөг одоогийн байдлаар хянагдаж байгаа төлөвт байна. Тэгэхээр буцаан олгохоор төлөвлөсөн байгаа 146 тэрбум төгрөг бол үндсэндээ ихэнх нь татвар төлөгч иргэдтэй буцаан олгогдно. Энэ 996 иргэний хувьд бол хянагдаж байгаа нөхцөл шалгуурыг тооцоод шалгуур хэрвээ хангагдаж байх юм бол буцаан олгох төлөвч шилжин. Хэрвээ хууль заасан шаардлагыг хангахгүй бол буцаан олгохдохгүй цуслагдана гэж ойлгож болно. За мөн та бүхэнд яг эрсдэл тооцох нэг жишээнүүдийг танилцуулъя. Эрсдэл тооцох явцад өрн телефоны оператор компаниудаас жишээ нэг иргэн өдөрт 8392 баримт буюу
346.1 сая төгрөгийн буцаан олголтын баримтыг системд оруулсан байна. За дараагийн жишээ нь шатхуун импортлагч компаниас нэг иргэн нэг өдөрт 16 баримт буюу 73 сая төгрөгийн баримтыг системд оруулсан байна. За иймэрхүү байдлаар хууль зөрчиж буцаан олголт авах гэсэн оролдлогууд байгаа учраас бид нар хууль заасан их хэмжээнийхээ хүрээнд буцаан олголтын дээр зайлшгүй хэн шалгалтын ажиллагаа, эрсдэл тооцох үйл ажиллагаа хийж байгаамаа. За энийг та бүхэндээ ерөнхийдөө танилцуулах юм аа. За бүгдээрэнд өнөөдөр минь төргөө. За сая миний өмнө ярьсан хоёр хүн бол ерөөдөө хуулийн хэрэгжилт болон за буцаан олголттой холбоотой мэдээлэл өглөө. За миний хувьд баримтын систем, за нөөтийн урамшууллын системийн хувьд өнгөрсөн хугацаанд энэ системийн шинжилэлт ер нь хэрхэн явагдсан бэ гэдэг талаараас товчхон мэдээлэл та бүхэндээс хүргье гэж бодсон юм аа. За өнгөрсөн үртгийн албан татврын урамшууллын систем 2016 онд бол хэрэгжүүлсэн байгаа. За өнөөдөр ингээд 4 дахь жилийнхаа нүүрийг үзэж байна. За та бүгд бас анзаарсан бол 2019 онд бид нэр өнгөрсөн үртгийн албан татврын урамшууллын систем, за баримт системийнхаа шинжилсэн хувилбарыг бол гаргасан байгаа. За энэ хувилбар дээр бол мэдээж бол татвар төлөгч иргэдтэй чиглэсэн илүү бас хөнгөвчлсөн ойлгомжтой. За иргэдээс тавьдаг одоо өдөр тутмын татвар албан гаргадаг гомдол саналыг бол хүлээж авах. За бүртгүүлсэн баримттай холбоотой аж ахуйн нийлгээгүй үнийн дүн зөрүүтэй гэсэн энэ асуудлуудыг иргэн өөрөө одоо баримтын аппликейшнаас шийдвэрлэх ийм боломжийг бол бүрдүүлсэн байгаа. За тэгээ би та бүхэнд бас товчхон бас хэдэн тоонуудыг бас танилцуулбал, за 2016 онд анх нөөтийн системд 595 мянган хүн бүртгүүлж исэн байна. Тэгээ өнөөдрийн байдлаар бол 19 онд анх удаа бол 1 саяын болцоог даваад одоо 1.1 сая хэрэглэгч бол одоо идэвхтэй хэрэгжилж байна. За өнгөрсөн 19 онд бол нийтдээ бас баримтын системд бол аж ахуйн иргэдээс бол 503 сая ширхэг баримтыг бол илгээсэн байна. За энэ баримтаас нийтдээ 333 сая баримтыг бол иргэд бүртгүүлж, за нөөтийн буцаан олголт болон суглаа гэсэн урамшуулалт бол хамрагдсан байнамаа. За гол анхаарах үзүүлэлт бол нөөтийн хууль маань өөрөө хэрэгжилт нь бол бас хангалтгүй байна. Зах худалдааны төвүүдийг хамруулж чадахгүй байна. Жижиг дэлгүүрүүдийг хамруулж чадахгүй байна гэдэг шүүмжлэл байдаг. За энэтэй холбоотой бид нар бас системийн сайжруулалт, за аж ахуйн нэгжүүд бол бас хялбар шийдлүүдийг бол танилцуулж байгаа. За энэ агуулгаараа бид нар 2019 онд өмнөх оноосоо жишээ нь одоо өмнөх 2018 онд нөөт төлөгч биш иргэн нөөтийн систем 41 мянган иргэн баримт илгээжсэн бол 19 онд 53 мянга болж ингээд өссөн байгаа. За дээрэс нь бас өмнө нь огт системд бүртгүүлгүй баримт хэвлэлдэггүй байсан аж ахуйн нэгж иргэд маань 34 мянга байснаас 56 мянга буюу одоо ингээд 20 мянгаар өссөн байна. Тэгэхээр энэ хэрэгээрээ баримт хэвлэх цэгийн тоо моноос ихсэж байна. Иргэдийн бас баримт бүртгүүлэх итгэх бас нэмэгдэж байгаа. За дээрэс нь баримтын аппликейшн илүү бас боловсронгуй болж байгаа гэдэг бас та бүхэн бас мэдж байгаа хаа. За дараагийн нэг асуудал бол баримтын аппликейшн бол зөвхөн бас баримт төлбөрийн баримт бүртгэхээ зогсохгүй 19 оноос эхлээд иргэн бүр өөрийнхөө төлсөн татвараас хардаг болсон байгаа. За дээрээс нь татврын ерхий газар өнгөрсөн жил татврын удирдлагын нэгдсэн системийг хэрэгжүүлэхтэй холбоотой бас аж ахуй нэгж татвар төлөгч нартай бас чирэгдэлгүй үйлчлэх юм цахим шилжилтийг хийсэн байгаа. Энэ хүрээнд баримтын систем, баримтын аппликейшнээр дамжуулан эргээд автомашины татвараа бас төлөх болцоотой болсон. За төрийн үйлчилгээний төлбөр тооцоогоо бас баримтын аппликейшнаар төлөх болцоотой болсон гэдэг олон үйлчлэгнүүдийг бол оруулсан байгаа. За энэ үйлчлэгнүүд маань бас улам өргөжөд бид нар бас 20 ондоо баримтын аппликейшнийг улам боловсронгуй болгож сайжруулахаар ажиллаж байгаа. Ер нь цаашдаа бид нар бас энэ системийн аюулгүй байдал, за гадны халдлага энэ нуудаас бол банкын сэргийлэх системийг банк сайжруулах ажлыг бол тасралтгүй хийж байгаа. Тэгэхээр саяны эрсдэлтэй холбоотой энэ өнүүд ч гэсэн бас систем дээр цаашдаа ороод явах учраас эрэгт одоо буцаан олголтууд энэ жилээс эхлээд буцаан олголт маань бас улиралд татам олгохтой холбоотой иргэдийг бас буцаан олголт авах энэ хугацаа, энэ шалгах процессыг бас төргөн шуурхаа шийдэх хүрээнд бол энэ системийн сайжруулалт бол хийж байгаа гэдэг бас хэлмээр байна. За. Түрүү ярихтаа шатхуун станцууд болон үүрэг телефон компаниуд ажиллах ажилтны эрсдэл тооцсон гэж гэрээ иргэдээс
Ослоо тий. За. Систем өөрөө автомат ажиллаж байгаа. Тодорхой шалгуур үзүүлэлтийн дагуу автоматар ажиллаж байгаа. Түрүүн асууж ин тэ шатхан түгээх станц гэдэг. Тэгэхээр энэ бүртгэлийн хувьд бол тодорхой шалгуурууд буюу үзүүлэлтүүд байгаа гэсэн үг. Яач бодсон нэг иргэн өдөрт 16 удаагийн худалдаа авалтаар 73 сая төгрөгийн шатхан худалдаа аавна гэж байхгүй. Аа. Эндээс хүний хэрэгцээнээс илэрсэн худалдаа авалт гэж байгаа. Энийг хүний хэрэгцээ хаарсан За ингэж байгаа. За би түрүүлсэн шалгуур үзүүлэлтүүд байгаа гэсэн тийм. Энэ бол бүгдээрингийн худалдаа авалтын цуцалдсан гэсэн ойлголт биш ээ. Бид нар тухайн систем шалгуур ажиллаад гараад ирсэн үзүүлэлтэн дээр давхар бас эрсдлээ тооцоод өчтөр оройны байдлаар систем дээр тооцсон үзүүлэлтүүдээ хянагж байгаа төлөвөөс нь буцаан олох төлөв рүү шилжүүлсэн байна. Саяхан ярьж байгаа манай сэтгүүлчийн асууж байгаа асуулт бол тэр хянагдчих процесс дунд нь ийм явцтай байна гэдгийг л асууж байгаа шиг байна. Одоо та бүхэн аккаунт руу ороод үзэх юм бол шалгаж байгаа төлөвөөсөө буцаан олох төлөв бүгд шилжчихсэн байна. Яг одоогийн байдлаар систем дээр 996 иргэний л асуудал байгаа. Энэ 996 иргэн нь бол саяын миний хэлдэг энэ жишээнүүдтэй холбоотой маш хэмжээний худалдаа авалт хийцэн иймэрхүү хэсгэл үлдсэн байж байгаа. За энэ дээр нэмж тодруулаад өгье. Ерөнхийдөө үүссэн асуудлуудыг бид нэр өчигдөр манай хэвлэлийнхэн боловсруулад үүний хууль эрх зүйн асуултуудын хариултыг бэлдсэн байна. Хоёрдугаар энэ хүмүүс маань асууж ин тэ заавал хувийн хэрэгцээ байх ёстой юу гэж. Тэгэхээр хувийн хэрэглээнд зориулж худалдан авсан тэрэндээ төлсөн албан татврын хасалт хийх хуулийн зохицуулттай. Гэтэл зарим иргэд маань аж ахуй үйл ажиллагаа эрхэлдэг байж байгаа. Тэр аж ахуйн бизнесийн зорилгоор авсан одоо шатхууныхаа толооныг өөрийнхөө нэр дээр их хэмжээгээр бүртгүүлэх. Нэг одоо толоон дээр одоо өндөр хэмжээтэй одоо олон литр бүртгүүлэгч байд юм уу? Ийм хувийн хэрэглээнээс илүү бизнесийн зорилгоор худалдаж авсан юм өөрийнхөө хувийн хэрэглээн дээр бүртгүүлж одоо урамшуул авах. Энэ нь бол хууль зөрчиж байгаа асуудал. Хоёрдугаар та бүхэн маань нэг юм ойлгоорой. Нэмэгдсэн үртгийн энэ албан татвар гэдэг маань татврын хуулиар цуглуулсан татврын хэмжээ төсвийн орлого. Эргээд урамшуулал болгохдоо хуульд журмыг хангасан тохиолдолд буцааж олгоно. Энэ хянах үүрэг нь бол түрүүний хэлдэг нэмэгдсэн үртгийн албан татврын хууль түүнийг дагаж гарсан журмаар бол татврын алба хэрэгжүүлж байгаамаа. Тэгэхээр энэ хүмүүс маань бол хянагдж байгаа төлөвт байгаа. Өчигдрийн одоо нөгөө хянагдаад эхлэхээр хүмүүс маань миний албан татврын хэмжээ буурчлаа гэдэг гомдол их байгаа манайж ойлгож байна. Мөнгөн бууруулна. Тэгээд хянагдаад дуусаад эрсдэлгүй тохиолдолд бол тэр нөгөө буцаан олголтын хэмжээ нь буцаж одоо нэмэгдэх ийм зохицуулт байгаа шүү. Энийг та бүхэн маань салгаж ядгаж ойлгоорой. Хоёрдугаар түрүүн тоонууд хэлж байна тийм. 900 гаруй мянган хүн энэ жил буцаан олголт авах гэж байна гэж та бүхэн танилцуулж байна. Эрсдэл тооцоод яг энэ хянагдаж байгаа хэсэг маань болохоор 1000 хүрэхгүй байна тийм. 1000 хүрэхгүй байна. Тэгэхээр та бүхэн маань энийг нь хавцуулаад үзээрэй. Тэгэхээр бас нөгөө ард иргэд маань одоо энэ нийгмийн сүлжээгээр явж байгаа асуудлуудын хүрээнд бол
бас нийтээр нь энэ одоо буцаа олголтын хэмжээ буурч байгаа юм шиг байна гэж ингэж ойлгох нь бол өрөөсгөл. Хоёрдугаарт бол өөрт нь мэдэгдэхгүй байна гэдэг асуудал их яригдж штэ. Тэгэхээр харин өөрт нь мэдэгдээд хянагж байгаа төлөвтэй байна шүү гэдэг юм бол тэр нөгөө буурч байгаа бүх хэрэглэгчид мессежээр очсон байна. Хоёрдугаарт бол энэ татрын алба нэг талаасаа за тэр 900 хэдэн хүний тухайд байлаа гэж бодоход нэг талаасаа бүгдийг хасаад одоо олгох урамшууллын хэмжээнд бууруулах асуудал огт байхгүй. Энэ татрын албанаас дээрх эрсдэл бүхий одоо татвар төлөгчдөө бол холбогдох үйлчлэгээ зөвлөгөөг нөгөж байгаа. За энэ хууль заасан нөхцөл шаардлага хэрвээ хангаж ийн гэж үзэх юм бол та бүхэн маань харьяа татврын албандаа хөдөө орон нутагт байх юм бол харьяа татврын албандаа. За Улаанбаатар хотод амьдран суудаг хүмүүс байх юм бол татврын ерөнхий газарт хандаад асуудлуудаа тодруулаад энэ эрсдэл тооцож байгаа ажиллагаанд хамтарч ажиллаад буцаа авах ажиллагаа нь бол бүрэн нээлттэй шүү. Энэ маань бол та бүхний хэлж байгаагаар бол тэр шууд хасчихж байгаа юм биш. Буцаа олголтын урамшууллыг хууль журамд нийцүүлж байгаа асуудал. Тэгээд энэ татрын ерөнхий газар холбогдох хууль журмын дагуу хэрэгжүүлж байгаа гэж ойлгоно. За энэ нөгөө хууль байдаг те. Нэмэгдсэн уртгийн албан татврын хуульд бол энэ буцаа олох харилцааг нарийн зохицуулж өгсөн байдаг. Энийг 15 дугаар зүйл зохицуулсан байдаг. 15 дугаар зүйл юу зохицуулж байгаа вэ гэхээр та бүхэн маань мэдж байгаа да сая татрын албанаас нэлээд сурчлагаа явуулсан тийм 19 оны худалдан авалтын баримтаа та бүхэн 20 оны 1 сарын 8-ны дотор бүртгүүлээрэ гэд нэлээд их сурчлагаа явуулсан тийм. Тэгээд 8-нд бол эцсийн бүртгүүлэлт тэр маань болохоор хүн өдөр болгон бүртгүүлэх боломжтой байсан учраас 12 сарын сүүлчийн одоо баярын худалдан авалтуудынхаа ямиг 8 хоногийн дотор бүртгүүлээрэ гэд 10 хоногийн дотор бол 11-р сарын 10-ны дотор буцаа олох иргэдийн жагсаалт гарсан байна. За одоо буцаа олголт хууль заасан буцаа олголт иргэдийн жагсаалт гарснаас хойш татврын ерөнхий газар төрөний хэлдэг хууль журмын дагуу хянах ажиллагаа явуулж байгаа гэсэн. Энэ хууль энэ буцаа олголтын хэмжээ нь хууль журамтайгаа нийцэж гэнэ үү? Үнэхээр эцсийн худалдан авалт мөн байна уу? Нөгөө нэмэгдсэн уртгийн албан татвар нь төлөгдсөн байна уу? Борлуулагч нь гэдэг. Гэх мэтлэн энэ хууль заасан шаардлагуудыг хандгин шүү. Тэгээд энэ хянах ажиллагааны явцад сая одоо та бүхний тавиад байгаа асуудал одоо эргэлзээ энд чинь хариулж байгаа. За ингээд бид нар бол энэ 7 хоногт бол татрын ерөнхий газар бол энэ хянах ажиллагаа маань дуусаад сангийн яамд хөргүүлнэ. Сангийн яамд хөргүүлнэ. Журмаараа бол сангийн яам жагсаалтыг хүлээж авснасаа хойш 45 хоногийн дотор хянаж олгох зохицуулттай. Тэгэхээр эцсийн хуулийн хугацаа маань бол 3 дугаар сарын 31-нд буюу 1-р улиралд дууссан байх хуулийн зохицуулттай. Гэхдээ өмнөх 4 жилийн туршлагаар бол сангийн яам татрын ерөнхий газар бол аль болох богино хугацаанд энийг олгодог. Та бүхэн маань түрүүн тоонуудын сайн хараарай. 900 хэдэн мянган хүн маань одоо энэ жил бол авнаа. За тэн дээр эрсдэл тооцож байгаа 1030 хүний асуудал байна. Ер нь бол мэдээж татрын ерөнхий газар хууль заасан хугацаанд одоо энэ 7 хоногт болтаад эцтэй төргүүлнэ. Тэрний дараа бол сангийн яам маань аль болох хурдан хугацаанд бол ард иргэд татвар төлөгчдөд хүргэхий. Хоёрдугаарт энэ хамгийн том зорилт нь юу вэ гэхээр энэ буцаа олголт авж байгаа бүх иргэд маань татвар төлөгчд болсон байгаа. Тэр нэмэгдсэн уртгийн албан татврын хуулийн шинжилгээ өөрчлөлтөөр. Татвар төлөгч болсон учраас төлсөн татврынхаа 20% буюу 10%-ийнхаа 2%-ийг авах нь үүсэж байгаа шүү. Гэдгийг бол бас иргэдтэй хэлж байна. За хянагч байгаа төлөвт байгаа иргэд маань хөдөө орон нутагт байх юм бол харьяа татрынхаа албанд одоо хүсэлтээ гаргаж өгнө шүү дээ. Жишээлбэл миний энэ одоо эрсдэл тооцож буцаа олголтын дүн маань бол хууль заасан журам хуулийн шаардлага хангаж байгаа гэж үзээд гомлоо гаргаж болно. За Улаанбаатар хотод амьдарч байгаа иргэд маань болохоор татрын ерөнхий газарт хандаж болно. Манай холбогдох хүмүүс одоо нөгөө хувийн мэдээлэлгээ бүртгүүлсэн байдаг шүү дээ. Тэр утсаар нь бол холбогдоод явж байгаа гэсэн үг. Тэгээ шийдвэрлэх боломжтой, бүрэн боломжтой. Мэдээж эрсдэлтэй төлөвт орсон одоо эрсдэлтэй энэ холбогдох хууль журмын дагуу бол цуцлна. Хууль заасан хугацаанд нөгөө сая би хугацаагаа хэлчихлээ шүү дээ. Энэ 7 хоногт бид нар маань сангийн яам төрүүлэн сангийн яам хянах хугацаатай. Үнэхээр одоо тэр хугацаанд өөрөө гомд санаа гаргаж одоо хянуулж чадаагүй тохиолдолд бол олох боломжгүй.
тавьж кодлж гэсэн байна. Одоо олон баримт бүртгүүлсэн гэх юм уу? Эсвэл одоо мөнгөн түүний гэдэг юм уу? Яг кодлохтой ямар хөө байдлаар энийг босгох гэсэн юм. Хоёрдугаар гэх юм бол нүүдийн судлааны асуудлыг одоо ингээд хяналт тавьж байгаа асуудал байгаа юу? Жишээлбэл одоо энэ танаа өөрсдийн албан агч бас их хэмжээний мөнгө хоцсон гэсэн юм асуудал бас анхаарах гэсэн шүү дээ. Тэгэхээр энийг эргээд бас хяналт зохицуулд орж ирсэн байгаа. Тэгээ мэдээж энэ хуулийн хэрэгжилтэнд хяналт тавихдаа татврын албан дээр эрсдлийн удирдлагын бүтц ажилладаг. Энэ бүтцийн маань шалгуур үзүүлэлтүүд бол албаны нууцын хэмжээнд шалгадаг. Мэдээж шалгуур үзүүлэлт маань хүн болгонд ил байх юм бол тэр шалгуурыг аль болох тойрох байдлаар юм гарах учраас эрсдлийн шалгуур бол нууцын тухай хуулиараа нууц байдгийг шүү. Тэгээд мэдээж түрүүний хэлдэг манай эрсдлийн шалгуур нь бол хүн биш байх нь тий. Цахим баримтын систем дээр ажиллаж байгаа тодорхой цахимаар програмаар эрсдлийг тооцож энэ асуудлууд гарч ирж байгаа гэдгийг ойлгоорой. За суглааны тухайд асууж байна. Манай сэтгүүлчдээс бол их олон асуудаг тий. Суглаан дээр энэ татврын албаны ажилтнууд за эсвэл бол энэ гайл татвар санхүү мэдээллийн технологийн улсын үйлдвэрийн албан агчид маань хожоод байна уу гэдэг байдаг. Бид нар тухай бүрд нь хууль хяналтын байгууллагад өгч шалгуулсан байгаа. Хоёрдугаарт бол суглааны тохирол маань програмаар биш олон улсад хүлээн зөвшөөрөгддөг. Дэлхийн одоо хамгийн том одоо суглаа лотерей явуулдаг нөгөө шаариг хүлээлгэх шаар хүлээлгэх системээр явуулдаг. Санамсаргүй байдлаар бөмбөлөг хүлээлгдэг. Тэгэхээр энэ дээр бол технологич бол татврын алба сангийн ам анх оруулж ирэхдээ бол тэр олон улсад хэрэглэгддэг альва л өөр одоо орох боломжгүй системээр нь хийдэг. Дээр нь суглаа зохион байгуулах үйл ажиллагааг олон нийтэд нээлттэй байдаг. Хууль хяналтын байгууллага манай стандартчлал хэмжил зүйн байгууллага за татвар төлөгчдийн төлөөлөлтөөр тодорхой нээлттэй хэвлэл мэдээллийн байгууллага дээр очиж жагаад нээлттэй бүтэнсээ өдөр болгон хийдэг. Сард нэг удаа. Энэ дээр бол бас татврын алба бол бас 5 хүн төсөлт гармаар байна. Үнэхээр энэ яриа их олон удаа давтагдж байгаа учраас хэвлэл мэдээллийн байгууллагын бол энэ яг суглаагаа яаж олгож байгаа, ямар машинаар, ямар зарчмаар олгож байгаа энэ дээр бол эрийн сурвалжлах сэтгүүл зүй хийгээд хамтран ажиллахад бол татврын ерөнхий газар нээлттэй байгаа. Та бүхэнд түрүү хэлсэн сангийн сайдын журамд сая оны өмнө холбогдох өөрчлөлтүүд нь орж хууль зүйн ямар батлагдсан байна. Тэгэхээр яг энэ жилд нэг удаа олгодог тогтолцоо маань улиралд болохоор бол холбогдох дурам журам нь бол бүрэн батлагдсан байна. Тэгэхээр энд бол ард иргэдээс нэг юм өсөх юм байна. Тэгээ манайхан бол жишээлбэл нийлээ нөгөө баримтаа бүртгэхгүй хадгалж жагаад нөгөө хугацаа дуусах үед бүртгүүлдэг тийм. Тэгэхээр одоо засгийн газраас хэрэгжүүлж байгаа улирал болгон нэмэгдсэн сурталчилгын албан тушаалын урамшууллыг буцаа олголтын үед бол аль болох худалдаа авалтаа дор дороо одоо бүртгүүлж хэвшээрээ. Шинэ журмаар бол тухайн улирал буцаа олгох албан татврын хэмжээг тооцох худалдаа авалтынхаа бүртгэлийг улирал дуусны дараа сарын 10-ны дотор бүртгүүлсэн нь нөгөө юугаар тасалбар болгож байгаа. Тэгэхээр энэ дээр бол олгоод явна гэсэн үг. Гэхдээ бас хүмүүс маань за тухайн улиралдаа амжаагүй бол бас нэг яах вэ гэдэг асуудал гарч мална. Ингэхэд нь бол ядаж дараагийн улиралдаа тэр өмнөх улирлын юмаа бүртгүүлсэн байгаараа. Арай бас нэг хүнд одоо ямар нэгэн шалтгаанаар тухайн улирал бүртгэж чадахгүй бол гээд холбогдох зохицуултууд нь бэлэн байгаа. Татврын ерөнхий газар, гайл татврын санхүү мэдээллийн технологийн улсын үйлдвэр сангийн яам бол энэ буцаа олох ажлын бүх бэлтгэл ажлыг хангаж дууссан байна. Тэрнээс нэг тийм санал гараад судлаа ерөнхийдөө боловлаад татврынхаа жага хувийг нэмэгдүүлээ авч юм уу 6 ч юм уу нөгөө энэ зөвцөлт хийж боломжтой. За нэгдүгürt бол сурвалжлагчдын асуултанд хариулахдаа бол татврын ерөнхий газар бол хууль хэрэгжүүлдэг байгууллага шүү тийм. Тэгэхээр албан татврын хувь хэмжээ, буцаа олголтын хувь хэмжээг нэмэгдүүлэх асуудал нь бол их хурлын бүрэн эрхийн асуудал байгаа. Хуульд өөрчлөлт орж иж одоо шийдэгддэг асуудлууд байгаа. Та бүхэн маань мэдж байгаа бох зарим гишүүд маань тийм хууль санаачлаа явж байгаа юм байна те. Эндээс бол татврын байгууллага бол гарсан хуулийг хэрэгжүүлдэг байгууллага гэж хэлье. За суглааны урамшууллын тухайд бас хүмүүс маань асуудаг. За суглааны урамшууллгүйгээр зүгээр юугаа аваад явъя? Албан татврын буцаа олголтоо аваа явъя гэдэг. Тэгэхээр энд ямар хүмүүсийн эрх ашиг хөндөгддөг вэ гэхээр нэмэгдсэн сурталчилгын албан татвар сууцлагчаар бүртгүүлэх босго маань 50 сая төгрөг хүртэл байгаа тийм. Гэтэл жижиг худалдаа арилжаа эрхэлдэг. Ялангуяа манайх нөгөө зах худалдааны төв дээр баримт өгөхгүй байна гэж ярьдаг. Тэр иргэд маань яадаг вэ гэхээр суглааны дугаартай баримт өгөх хэрэгтэй. Тэгэхээр та худалдаа авагч хувьд бол хоёр сонголт байна гэсэн үг шүү дээ, тийм.
Жижиг худалдаа ажил үйлчлэгийн эрхлэгч нөөц суудхан төлөгч болоогүй хүнээс бол та суглааны дугаартай баримт авах нь. Тэр төлсөн дүнд чинь бол 2% буцаа олголт очихгүй нь байна. Ягаад гэвэл нөгөө худалдаа ажил үйлчлэгийн эрхлэгч маань өөрөө нөөц суудхан төлөгч биш учраас. Нөөц суудхан төлөгчийн хувьд бол танд 2 боломж юу. Тэр нь таны төлсөн нөөтийн одоо 20% буюу 10% чинь 2% буцааж өгнө. Дээр нь нэмээд суглааны баримттай байгаа шүү. Тэгэхээр огт суглааны баримтгүй болчихъя гэхээр нөгөө суглаанд оролцох жижиг худалдаа ажил үйлчлэгээ авсан баримтаараа одоо энэ урамшуулт хамрагдах татварлагчийн боломж буурах учраас бол энэ хоёулаа явах нь зохистой шийдлээ гэж бол засгийн газраас үзсэн байна. Одоо энэ хянагдаж байгаа 996 хүн гэж байгаа шүү дээ. Энэ маань ингээд хуулийг судлах багтаан бол тэр мөнгө хаалт. Тэгэхээр энэ дээр зүгээр мөнгөнийхэн тухайд би хэлчихье те. Хуулийн нөхцөл шаардлага хангаагүй бол мэдээж тухайн худалдаа авалтынх нь шүү. Тэрнээс тэр хүний нийт бүртгүүлсэн баримтынх нь биш. Тухайн худалдаа авалтынх нь урамшууллын хэмжээг цуцлана. Тэгэхээр бид нар санхүүжилттэй төрийн сангаас бол нөгөө хуулийн нөхцөл шаардлага хангасан хүмүүсийнхаа санхүүжилтийг авч олгодог учраас тэр мөнгийг одоо жишээлбэл татврын байгууллага байж байгаад авчна гэсэн тийм ойлголт байхгүй гэсэн. Энэ дээр би нэмээд нэг үг хэлье. Энэ хянагдсан төлөвт байгаа 996 иргэний 2.1 тэрбум гэсэн шүү дээ. Энэ бол эрсдэлтэй баримтынхан дүн байна. Яг энэ 996 иргэнийхээ хувьд яг бодиттой худалдаа авалтын дүн нь болохоор буцаа олголтын дүн 507 сая төгрөгийн буцаа олголтоо энэ 996 иргэн маань авна. Дээр нь эрсдэлтэй баримт бүртгүүлсэн энэ хэсгийг бид нар шалгаж байгаамаа. За өөр манайхан асуулт байна. За гайгүй юм шиг байна те. За манай хэвлэл урд төрсөн ирсэн 5 хүнд баярлалаа. Таны овгийн ихнээс би